Сайн байцгаана уу, манайхаа. Өнөөдөр бичлэг тавтай морил энэ удаагийн бичлэгээр хэдүүлээ Long Shot хамтгийн талаар бичлэг хийх гэж байна. Би нэмж удаан бүр бодлоо, хийх үү яах уу гээд маш их бодсоны эцэст тэгээ хийж байгаа юм аа ёо. Тэгэхээр гоё юм. Бидний ойрын дуртай ингэ хамтлаг гэж байгаа байхгүй юу? Marvision гэдэг entertainment-аас гарсан хамтлаг. За, би бүх дуунууд нь бол энэ бол дуртай, энэ бол Mummal-ийн, тэгээд South-ийн, тэгээд Moya гэдэг дуу J Park-тай хамтарсан. Бүх дуунууд нь дуртай. Ер нь бол аймар гоё хамтлаг шүү. Би өөр энэ байна. Бүр амьдраад харж ирсэн хамтлаг байгаа. 2026 оны 1 сарын 13-ны өдөр Longshot хамтлаг Moonwalk гэдэг дуугаар дебют хийсэн байдаг. Сарны юу гэдэг сарны алхаа илүү. Тэр үед Майкл Джексон гэдэг үгийг оруулж ирсэн. Бас аймар гоё дуулаа, бүр лаг маг бүждэг. Хамгийн эдээс надад бүр хамгийн дуртай бүр Justin Bieber-ийн хоолойтой адилхан гишүүн гэвэл юу сага ёо, үнэхээр аймар гоё л бүр миний бүр чихэнд бүр тод ирж бүр наалдаж өгсөн гишүүн байхгүй юу. Ёо, аймар гоё хоолойтой ёо. 시간은 계속 tick-tocking 우린 아마도 계속 무확인 나 이대로도 괜찮지만 무슨 말이 더 내줘 빨리. I need you too much, I need you too much. Walking. Oh, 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 oh. You know you love me, I know you care. Just show whenever, and I'll be there. You are my love, you are my heart, and I will never ever ever be apart. Are we an item? Girl, quit playing. We're just friends, what are you saying? So there's another and look right in my eyes. The first love broke my heart for the first time, and I was like, baby, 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 oh, like, baby, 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 no, like, baby, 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 oh, I thought you always be mine, mine. 'Cause if you like the way you lay down much, oh baby, you should go and love yourself. Тэгэхэд одоо хамтын гишүүдийг танилцуулаад явъя. За, эхний гишүүн Охиул гэдэг гишүүн байна. Солонгосод бол Оюул гэж дуудана. Гадаадчууд бол угаасаа гадаад хүмүүс бол Охиул гэж дуудана. Тэгээд 2006 оны 1 сарын 21-нд төрсөн, Хумхын орд, тэгээд 20 настай. Тэгээд нохой жилтэй юм байна. Тэгээд бас Мон энэ бол хайртай юм билээ. За, харахад. Тэгээд бүр Япон, би Япон гэж бодож ирсэн байхгүй яг. Энэ Longshot гэдэг хамтлагийг бол XG хамтлагтай энэ бол Япон хамтлаг гэж би бодоод байсан юм аа. Тэгэхээр яг үнэнгийг харахад энэ бол Солонгос хамтлаг юм билээ. Тэгэхэд бол аймар надад энэ залуу жоохон таалагдсан. А үнэхээр баг энэ New Jeans бараг дараагийн New Jeans болохоор тийм хамтлаг гэж би бол бодож байгаа. Үнэхээр гоё хамтлаг гарч ирнэ үү гэж би бол хувьдаа бол би бол бодож байна. За, дараагийн гишүүн байгаа гишүүн байгаа. За, 2006 оны 9 сарын 18-нд төрсөн, бас 20 настай. Тэгээд охины орд юм ээ. Тэгээ бас тохойжтой. Я бол Big Box хийж бүр чадсан шүү дээ. Аймар гоё шүү. Энэ надад энэ гишүүн надад таалагдсан одоо. Баг шинэ зүйлийг хүлээж авсан хамтлаг юм шиг надад бол санагдаж байгаа. Ёо. Тэр хоолой моолой бүр рэп мүлээ ёо. Аймар гоё байсан яг. Хамгийн таалагддаг гишүүн байхгүй бас. Бараг иймхүү царайлаг хамтлаг гарч аймар гоё. Тэр дараагийн бараг нийгэмчээс болж чадахаар бараг үнэн хамтлаг юм шиг надад санагдсан. Яг үнэн хэлэхэд яг үнэн хамтлаг санагдсан. Дараагийн гишүүн бол Вүжин байгаа. Тэгээ Вүжин болохоор 2008 оны 3 сарын 8-нд төрсөн. Загасны орд. Хулган жилтэй юм байна. Мастер нэмэр бүрдүүлсэн юм шүү дээ. Вау. Тэгэхэд зарим гишүүд болохоор 4 ч юм уу 3 жил бэлтгэсэн юм билээ нөгөө хоёр гишүүн. Тийм бол би тэгэхээр судалсан. Энэ болохоор хамгийн удаан бэлтгэсэн залуу юм билээ. Пүү юм. 6 жил бэлтгэсэн юм байна. 12 настай гэсэн биш тэгээд энэ жил 18 настай. Йой. Тэ. Бүр гэртээ бүр мууд хийж юм байна. Өө яг гоё. Тэр гоо солонгос юм байна. За тэгээ хамтлагийнхаа хамгийн макнэ гишүүн бол буюу жоохон гишүүнд бол Льюисагаа солонгосоор Луи гэж дууддаг юм. Үхрийн од тэгээд баад жилтэй юм билээ. Тэгээ дөнгөж 16. Йой яг 16 нас хүрсэн. Тэгээд бас Франц гишүүн биш ёо. Амар амар гоё гишүүн бай. Justin Bieber бол үнэн гоё. Яа юу гэж хэлсэн дээ. Justin Bieber бол тэгээ үнэн амар адилхан билээ. Миний бүр чихэнд даалдаад бүр хэзээ ч салахгүй мэлээ. Яа би бүр тэрийг байнга сонсомоор бүр санагдаад байгаамаа бүр. Ёо ямар амар гоё хоолойтой вэ. Одоо тэгээд өөрсдийн давуу талаа нөгөө хэлж байгаа байхгүй юу? Манай хамгийн давуу тал хэн бэ? Давуу тал нь юу вэ гэж нөгөө бүгдээрээ эрх чөлөө гэж хэлсэн мэт үзсэн хөтлөгч асуухаар шууд эрх чөлөө гэж хэлж билээ. Тийм болохоор чөлөөтэй хэлдэг байх та. Тэгээд эрх чөлөө гэж хэлж байгаа болохоор тэгээд J Park хүүхдүүд нэх амар шахахгүй зүссэн юм хэлээд юм байлээ. Тэгээд тэр нь болохоор эрх чөлөө гэж тийм бэ. Тэгээд өөрсдийн авьяас чадварыг харуулсан бол клип клип бас хийлээ. Яг үнэ энэ хамтлагийг гаргаж ирсэн продюсерсэн захирал болсон хүн гэвэл та бүхний мэдэх 2PM хамтлагийн гишүүн J Park. Тэгээ бүр J Park ч бүр амар олон жил уран бүтээл хийж байгаа шүү дээ. 2008 оноос урлагийн карьер эхлүүлж байгаа. Тэгээд бүх зүйл дээр ментор хийх юм ээ. Энэ бол харахад жоохон зөөлөндөө ментор хийгээд байдаг. Тэр нь ер нь бол бүгд хичээж байгаа нь тод харагдсан мэлээ. Тэгээд байхгүй өөртөө итгэлтэй бай. Ингэж хөдөл улам өөртөө итгэлээ нэмээдээ. Нэг төрлийн тариагаа битгий гаргаад бай. Олон төрлийн тариагаа гарга гэдэг нь бол бүх зүүн дээр нь бол ментор хийдэг юм билээ. Вау. Тэгээд бүр амар ийм гоё хамтлаг гаргаж байгаа гэхээр амар гоё. Тэгээд бүр хамтлаг гаргана гэж чинь бүр амар том хариуцлагагүй тэгээ мөнгө төнөөс авахуулаа тэгээд тэгээ бас ментор хийн тэгээд зөндөө олон шахуу жоохон тухгүй байж бас хийн. Тэгээ ер нь бол мэтгэл хийнгүүтсэн бас эдээсээ хамт байдал юм билээ. Ийм гоё хамтлаг гэж нэг гоё байхгүй. Тэгэхэд за одоо хамгийн юм яриад байгаа сонсохоор хамгийн сайн заяа. Ер нь бол J Park Snapback буюу сарвчтай маргаан өмсгөлөх ер нь бол зөвшөөрдөггүй гэнэ. Энэ талаар ярихдаа ер нь бол би бол өөрөө байнга өмсдөг. Тэгэхэд эрүүлийн ийм стил имиж юм зохихгүй юм шиг санагдаад энэ бол өмсгөл ерөөсөө огтоос зөвшөөрдөггүй гэж байгаа. Амар сонин байгаад тэгэхээр энэ бол өөрийн ерөөсөө санагдал болоход болоод чи юм уу тэр болохоор тэрийг би хүлээн зөвшөөрж байна. Энэ бол надад ч гэсэн энийг харахад зохихгүй юм шиг бол энэ бол санагдаж байгаа бол энийг хэлж байгаа байхгүй юу? Шууд Льюис хэлж байгаа байхгүй юу? Чи яагаад энэ шөнийн 3 цагт усанд ордог юм бэ? Тэгээ 3 цаг усанд орж шөнийн 3 цагт усанд орж очив. Би бол амар ерөөсөө сэжигтэйгээ битгий ингээд байл да гэж хэлж байгаа байхгүй юу? Тэгэхэд Льюис өөрөө ингэж хэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм болсон гэнэ. Энэ хэн K-Park-наас UC CRA the Имберт энэ мотой with тэт хоо хамгийн итэсэн. Тостой 누구 정시도 땡 슈든스카 UC мужинос хөлтөн вэтидас. Хөөч мөхөр дэсэ. Тэгэхэд бүдийн одоохондоо бол тэгээд 6 сарын 30-ны өдөр тэгээд бүр бүгднийг хагалахаар бүр орсон юм байл шүү дээ. Тэгээд бүр аймар тэссэн мөр мултарсан. Тэгээд хоёр удаагийн хоёр удаа дагалдаж тоглолтоо болонгуутаа Ярвааждыг хараад байсан. Тэгээд гүрийгээд байсан. Энэ бол хамгийн тэвчээртэй гишүүн би бол Бүжи гэж боддог. Тэгээд хамгийн хөгжилтэй гишүүн гэвэл хоёр байгаа. Гэхдээ бүр аймар хөгжилтэй хоёр гишүүн байхгүй юу. Бүр инээдтэй бариад байд. Тэгвэл бол хамгийн аймар сайн хоол идэх гишүүн юм байлээ. Гэж байгаа. Бүр аймар гоё тийм. За одоо миний баг мэдээлэл надад дуусч байна. Юм тэнэг дуусаад байна. За дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.